Өнөөдөр их сайхан өдөр байна. Бүтээн байгуулалтаараа Дэлхийн тахианд хүлээн зөвшөөрөгдсөн алдарт K&T Construction-ы Монгол үйл ажиллагаагаа явуулах болсон. Тус компанийн Монгол дахь бүтээн байгуулалтуудын нэг Аманхуур хотхоны 2 дугаар ээлжийн 170 айлын орон сууц захиалагчдаа авч эхэлсэн таатай мэдээг танд болгоё. Тав тухтай амьдралын эхлэл болсон Аманхуур хотхон нь Япон хэв маягийн дээврийн ногоон байгууламж, дээвэр дээрээ чөлөөт цаг өнгөрүүлэх орчинтой 24 цагийн байнгын цогц чанартай үйлчилгээ, Европ загварын сонгодог барилга, дөрвөн төрлийн эко технологи гээд таныг ая тухтай амьдруулах бүхий л зүйлийг нэгэн дор зогслоожээ. 因为我们是台湾的。 За, манай компани бол ерөөсөө Тайваны хөрөнгө оруулалт компани. Бид нар ерөөсөө барилга барилгаар ерөөсөө Тайваны стандарт барина. Яагаад тэгж хэлж байгаа бол Тайван бол ерөөсөө номхон далай ерөөсөө газар хөдлөх, байнгын барга газар хөдлөх тийм газар байгаа. Бидний тэрний дагуу ерөөсөө чанар тал дээр их анхаарч байна. Тэгээд ерөөсөө ялангуяа энэ барилга талаар чанар ерөөсөө бид нар гол зорилгоор ерөөсөө Монгол ерөөсөө барьж эзэлж байна гэж байна. 台湾的标准啊来设计我们。 Шинэхэн хотхон танд ашигтай талбайг зөв зохистой ашигласан шийдлүүд бүхий өрөөний сонголт саруул цэмцгэр орчмыг санал болгож байна. Мөн дэд бүтцийн ухаалаг шийдлүүд нь таны сонголтонд бүрэн нэгдсэнэ. Үүнээс гадна газар хөдлөлт ихтэй Тайвань улсын мэргэжилтнүүд уг хотхоны бүтээн байгуулалтанд оролцсон учир эрүүл аюулгүй талаас мэргэжлийн өндөр түвшинд анхаарал хандуулжээ. Ая тухтай орчин цагийн шаардлагад нийцсэн тохилог Аманхуур хоёр хотхон таныг урьж байна. Түүнчлэн орон сууцыг бүхэлд нь шилэн кабелийн сүлжээнд холбосон нь хязгааргүй орон зайг таны гарт авчирна. Type технологийг ашиглан төлөвлөсөн 44-өөс 91 м квадрат талбайн сонголттой орон сууцны шинэтгэл нь амьдралын шинэ хэв маягийг бий болгоно.